сайн байцгаана уу? Өнөөдөр хэсгийн мэдээг үзүүлгийн эмийн байцын талаар ярилцах болно. Химийн бүтцийн хувьд бол хэсгийн мэдээг үзүүлгийн эмийн байц нь aromatic part буюу тосон тусамдгай хэсэг, амино групп буюу тосон тусамдгай хэсэг гэсэн үндсэн хоёр хэсэгтэй түүний хооронд ямар холбоогоор холбогдож байгаас шалтгаалan эфирийн бүлэг болон амидын бүлэг гэж хоёр бүлэгт хуваадаг байна. За эфирийн бүлэг бол хоорондоо метилийн холбоор холбогддог гэж үздэг бөгөөд эфирийн бүлэгт прокаин, холеробакаин, тетракаин, кокаин гэсэн эмийн байцууд ордог. Харин 1948 онд бол хамгийн анхны лидокаиныг гаргаж авсан буюу амийн бүлгийн хамгийн анхны эмийн байцыг гаргаж авсан байдаг бөгөөд энэ нь дэлгэнээсийн микросомд задрал явагддаг учраас харшилт төрүүлэх чанар нь бага байсан бөгөөд одоогийн хэсгийн мэдээг үзүүлгийн байцын алтан стандарт гэж нэрлэгддэг байна. Харин одоогийн бидний хэрэглэдэг бопивакаин, ропивакаин бол нэлээд 1900-аад оны үед нэлээд сүүлд нэгдсэн байдаг юм байна. За амидын бүлэгт бол лидокаин, мепивакаин, бопивакаин, этидокаин, проликаин тэгээд ропивакаин ордог байна. Эдгээр амидын бүлгийн эмүүд нь бол клиникт хамгийн хэрэглэгддэг гэж үздэг. За фармакодинамикийн хувьд мэдрэлийн эсийн мембраны гадна потенциал бол хасах 90 мл байдаг гэж үздэг бөгөөд үүлийн потенциалын тусламжтайгаар буюу деполяризац, реполяризацийн тусламжтайгаар мэдээлэл дамждаг. Харин хэсгийн мэдээг үзүүлгийн эмийн байц бол өөрөө натрийн ионыг блоклох замаар буюу натрийн ионы урсгалыг блоклох замаар деполяризац явуулахгүй байж мэдээ хатуулах нөлөө үзүүлдэг гэсэн үг. За натрийн ионы сувг өөрөө альфа болон бета гэсэн үндсэн хоёр дэд нэгжтэй байдаг. Энэхүү альфа болон бета нэгжүүд дээр бол тодорхой хэмжээгээр бусад төрлийн хорууд, дээрээс нь амьтдын хорууд, хилэнцгийн хор зэрэг нь өвлийн потенциалыг буюу деполяризацийг сатуулах замаар хоруу чанар нөлөө үзүүлдэг гэж үздэг. Натрийн ионы сувг бол өөрөө үндсэн 4 доментэй. Нэг домен дотроо 6 дэд нэгжтэй байдаг. Энэ 6 дэд нэгжийн 6 дахь дээр нь хэсгийн мэдээг үзүүлгийн эмийн бодис хориг үүсгэснээрээ натрийн ионы урсгалыг саатуулах нөлөө үзүүлдэг байна. За физик химийн хүчин зүйлийн хувьд маш олон зүйлүүд байдаг бөгөөд тухайн эмийн үйлдэлийн эхлэх хугацаа, үйлдэлийн хүч зэрэгтэй хамааралтай байдаг байна. Хамгийн ихэнд бол иончлогдох чанар гэж байгаа. Иончлогдох чанар нь өөрөө бага байх тусам үйлдэлийн эхлэх хугацаатай шууд хамааралтай байдаг байна. Буюу үйлдэлийн эхлэх хугацаа хурдан байдаг. Хүчин сүлтээр ярьдаг Хендерсон Хасль багын тэгшлэл гэж байгаа. Энэ нь өөрөө тодорхой хэмжээгээр химийн молекул нь хэрхэн иончлогдоод бие махбодод ороод хэрхэн иончлогдгийг илэрхийлдэг томьёо байдаг гэж үздэг байгаа. За хэсгийн мэдээг үзүүлэх эмийн байц бол биед нэвтрээд эсийн гадна бол иончлогдоогүй хэлбэрээр ааш ионтой нэгдэж иончлогдсон хэлбэр болж хувирдаг. Гэхдээ эсийн нэвтрэхтэй бол иончлогдоогүй хэлбэрээр бол нэвтрдэг гэсэн үг. За жишээлбэл эсийн гадна pH 6 байхад тухайн мэдээг үзүүлгийн эмийн бодис маань 99% нь иончлогддог гэж үзье. Гэтэл үлдсэн 1% нь бол иончлогдоогүй буюу энэ иончлогдоогүй хэлбэр нь эсийн мембранаар чөлөөтэй нэвтэрч чаддаг. Тэгэхээр хэдий чинээ бага молекул нэвтрэн төдий чинээ үйлдэлийн хугацаа удаан байна гэсэн үг. За мөн хэсгийн мэдээг үзүүлгийн бодис иончлогдоогүй хэлбэр нь нэвтрээд эсийн дотор pH 4-тэй дахин иончлогдох зохицуулгатай байдаг. Тэгэхээр энэ ямар ч ном дээр байдаг тийм ээ тухайн бодисын иончлогдох чанар гэж байгаа. Энэ болгоно тусдаа янз бүр байдаг. За жишээлбэл мепивакаины хувьд бол иончлогдох чанар нь 7.7 байна гэсэн үг. Энэ нь өөрөө иончлогдох чадвар нь 77% та байна. Үлдсэн 23% нь иончлогдоогүй хэлбэрээр байна. Эсэд нэвтрэхтэй бол 23 буюу энэ 10-аас хамаагүй их учраас үйлдэл эхлэх хугацаа нь түргэн байна гэх мэтчлэн тайлбарлагддаг байна. За дараагийн чанар бол тосон дуусамтгай чанар. Тосон дуусамтгай чанар хэдий чинээ их байна, төдий чинээ үйлдэлийн хүч их байна. За энэ хэрхэн тайлбарлагддаг вэ гэвэл буцаад химийн бүтц рүү орно гэсэн үг. Хэсгийн мэдээг үзүүлгийн эмийн бодисын тосон дуусамтгай шин чанартай aromatic ring нь илүү байх тусмаа эсийн мембраны нэвтрэхтэй илүү сайн байдаг бөгөөд үйлдэлийн хүч илүү үзүүлнэ гэсэн үг. Яагаад вэ гэхээр эсийн мембраны өөрөө гадна л липид буюу тосон дуусамтгай шин чанартай дундаа бол дандаа усан дуусамтгай шин чанартай байдаг бөгөөд энийг чөлөөтэй нэвтрэхэд бол тосон дуусамтгай чанар нь илүү байх тусмаа үйлдэлийн хүч нь илүү сайн байдаг гэсэн. За дараагийн шин чанар нь бол
уурагтай холбогдох чанар гэж байгаа. За уурагтай холбогдох чанар нь хэдий чинээ сайн байна, төдий чинээ үргэлжлэх хугацаа урт байна. Хэсгийн мэдээгжүүлгийн эмийн байдлын үргэлжлэх хугацаа урт байх нь бол уурагтай холбогдох чанартай хамааралтай байдаг. За энэ яадаг вэ гэхээр хэсгийн мэдээгжүүлгийн эмийн байдлс бол анхдагчаар альфа 1 гликопротеин гэдэг уурагтай холбогддог. Хоёр дахьчаар C-нд орохтой альбумин гэдэг уурагтай холбогдож одоо элиминац буюу ялгаралт явагддаг байна. За хэсгийн мэдээгжүүлгийн эмийн бодис нь эсийн мембраны гадна оршдог энэ альфа 1 гликопротеинтэй холбогдсноороо холбогдох чанар нь их байснараа зэрэгэлдэх натрийн ионыг блоклох нөлөө нь илүү байдаг гэсэн үг. Тэгэхээр төдий чиний их эсгийн мэдээгжүүлгийн бодис суун төдий чиний натрийн ионыг блоклох хугацаа нь уртсаад үйлдэлийн хугацаа нь нэлээд урт байдаг гэсэн үг. За их номнууд дээр физик, химийн шин чанар, фармакологийн шинжүүд гээд маш олон зүйлийг тайлбарласан байгаа. За эндээс бол хараад шин чанаруудыг ашиглаад аль нь удаан, аль нь хурдан үйлдэлийн хугацаа нь их вэ гэдгийг олж уушгаад амархан болж эхэлж байгаа. За прокаины хувьд гэх юм бол иончлогдох чадвар нь 9.1 байгаа. Тэгэхээр иончлогдох чадвар хэдий их байна. Үлдсэн иончлогдоогүй хэсэг эсийн мембранууд нэвтрэн шүү дээ. Тэгэхээр энэ нь бол илүү бага байх тусмаа үйлдвэрлэх хугацаа нь удаан байна. Тосон дуусамтгай шин чанар багатай байгаа учраас үйлдвэрлэлийн хүч нь сул байна. Уурагтай холбогдох чанар бага байгаа учраас үйлдвэрлэлийн хугацаанд богино байна гэх мэтчлэн ингээд хараад уншдаг гэсэн. За бидний ихэнх хвчлэн хэрэглэдэг ропивакайн. Ропивакайн бол 8.1% нь иончлогдох чадвартай байдаг. 81% нь бол иончлогдох чадвартай буюу үлдсэн 1.9 нь бол иончлогдоогүй хэлбэрээр эсэд нэвтэрдэг бөгөөд үйлдлийн эхлэх хугацаа нь бол дунд зэрэг байна гэсэн үг. За тосон дуусамтгай чанар бол 2.8. Харин уурагтай холбогдох чанар нь 94% байдаг учраас үйлдлийн хугацаа нь нэлээд урт байгаа шалтгаан нь бол энэ уурагтай холбогдох чанар байна гэж үздэг байна. За мөн дараагийн шинж нь болохоор хэсэг газрын нэвчлэлт гэж байгаа. Энэ хэсэг газрын нэвчлэлт гэдэг бол тухайн ялангуяа захын мэдрэлийн хориг дээр илүү яригддаг гэсэн. Захын мэдрэлийн хориг дээр тодорхой хэмжээгээр хэдий чиний их талбайтай байна, төдий чиний эхлэх хугацаа нь буурч эхэлдэг байна. Багаснаа гэсэн. За энэ дээр бол захын мэдрэлийн хоригийн үед мэдрэлийн аксонууд нь гадна талдаа мейлийн бүрхүүлтэй. За мейлийн бүрхүүлийн хооронд бол ранвегийн барим гэж байгаа. Энэгээр бол үлийн потенциал явагддаг. За энэ мейлийн бүрхүүлийн гадна талаар эндонерм гэж давхар байгаа. Үүний гадна талаар перинерм гэсэн давхартай. Энэ давхар энэ бүтцийг болохоор нэг багц гэж нэрлээд 500-аас 1000 мэдрэлийн багц нь нийлээд мэдрэлийн ширхэг нь нийлээд нэг багцыг үүсгэдэг байна. За эдгээр багцууд нь нийлээд бол түүний гадна талаар эпинерм гэсэн давхартай ба мэдрэлийн нейроб шит гэдэг эпинерол шитийг бол үүсгэдэг байна. Энэ сумаар заасан нь эпинерол шит. За хэсэг газрын нэвчлэлт гэдэг бол дандаа захын мэдрэлийн хориг дээр илүү яригддаг буюу тухайн хэсэг газар талбай хэмжээгээр solution буюу уусан плийг тарина. Төдий чиний эхлэх хугацаа нь удаан байна. За энэ захын мэдрэлийн хориг дээр хэсэг газар тарьж байгаа эмийн бодисон дээр бол диффуз гэдэг ойлголт байгаа. Энэ диффуз бол ерөөсөө концентрацийн зөрүү байдаг. Тухайн уусамлалт их концентрацтай байгаад мэдрэлийн нэг эпинерал шит гэж байгаа. Энэ шитийн төв хэсэг рүү ороход бол концентрацийн зөрүүгээр буюу ихээс бага руу шилжих замаар нэвчдэг гэсэн үг байна. За энэ түрүүний энэ эпинерал шит гэдэг ийм бүхэл харагдаж байна. Үүний гадна талын болохоор зэрэг мантл бандлс гэж нэрлээд за төв хэсэгт нь болохоор зэрэг яг төвийн мэдрэлийн ширхгүүд байдгаа гэж үздэг. Тэгэхээр тухайн хэсэг газар бид нэр хэсгийн мэдээгжүүлгийн эмийн бодис тарихад хамгийн зах хэсэг нь бол төрүүлээд концентрацтай хангалттай концентрацтай болдог гэсэн. Харин удаанаар төв хэсэг руугаа хэсгийн мэдээгжүүлгийн бодис нэвчдэг гэсэн. Тэгэхээр 100% бид нар захын мэдрэлийн хориг үүсгье гэх юм бол хангалттай эзлэгүн хэрэгтэй. Дараа нь хангалттай концентрац хэрэгтэй гэдэг байна. За бас нэг зүйл бол ерөөсөө эфирийн бүлгийн эмийг захын мэдрэлийн хоригд хэрэгэлдэггүй. Яагаад хэрэгэлдэггүй вэ гэхээр эфирийн бүлгийн эм өөрөө гидролиз
замдаа орчдөг гэсэн үг. Энэ нь болохоор рецивингийн псевдохолинестераза гэдэг ферментийн нөлөөгөөр задардаг учраас маш амархан гидролизд ороод ферментийн нөлөөгөөр задардаг учраас яг энэ төвийн мэдрэлийн ширхүүдэд хангалттай мэдрэлийн хориг үүсгдэг учраас дандаа амидын бүлгийн эмийг хэрэглэдэг байна. За мэдрэлийн ширхгүүд нь өөрөө анатомийн хувьд A, B, C гэсэн үндсэн 3 тайпд хуваагддаг. За A болон B мэдрэлийн ширхгүүд бол милийн бүрхүүлтэй. За A фибр нь болохоор альфа, бета, гамма, дельта гэсэн үндсэн саб юнитүүдтэй байдаг гэж хуваагддаг. Харин C фибр нь бол милийн бүрхүүлгүй байдаг бөгөөд эдгээр нь милийн бүрхүүлээс хамаарат тодорхой хэмжээгээр диаметрийн хувьд ялгаатай байдаг. За тэгэхээр энэ жишээлбэл A альфа мэдрэлийн ширхгийг бол хөдөлгөөний мэдрэгөө хүрэлцэхүйг бол хариуцдаг гэж үздэг. Тэгэхээр тусцтай өөрөөр ингэсэн хариуцдаг үүрэгтэй байдаг. Тэгэхээр мэдрэлийн ширхгүүдийн хоргийн ялгаа гэдэг нь юу вэ гэхээр A зурган дээр бол тухайн мэдрэлийн ширхэг нь милийн бүрхүүлгүй учраас милийн бүрхүүлгүй байх тусмаа үүлийн потенциал айгүй удаан явагдана гэсэн үг. Харин милийн бүрхүүлтэй байхаараа ранвейгийн баримт дамжаад маш хурдан үүлийн потенциал явагддаг. Тэгэхээр хэсгийн мэдээлжүүлэхийн бодисыг бид нэр захын мэдрэлийн хориг юм уу эсвэл усны хүндийг тарьсан тохиолдолд энэ ранвейгийн баримаар дамжаад буюу милийн бүрхүүлтэй илүү хурдан байх, аль нь илүү удаан байх гэх мэтчлэн энэ хоригийн ялгаа гардаг гэсэн үг. За тэгэхээр эдгээр шин чанар дээр нь үндэслээд мэдээ алдах дараа л гэж байгаа. За хамгийн түрүүнд болохоор энэ симпатик блок буюу симпатик блок басантай холбоотойгоор захын судас тэлээд тухайн хүнд спинал юм уу хэсэг газар тарихад болохоор бүлээн оргих мэдрэмж төрж байгаа нь симпатик блок басантай холбоотойгоор захын судаснууд тэлээд бүлээн оргих мэдрэмж өгч байна. За харин дараа нь өвдөлт температурыг хариуцдаг мэдрэлийн ширхгүүдийг блокод баснараа өвдөлт болон температур арилж эхэлдэг. Дараа нь мэдрэхүй, дарах, хөдөлгөөн, хамгийн сүүлд үений хөдөлгөөнүүд бол дарангуулагдаж эхэлдэг ба энэ дарааллын хувьд бол зангилааны өмнөх B фибр бол симпатик блок. C фибр нь температур, тэгээд хатгах, хүрэлцгүй зэрэг нь болохоор тодорхой хугацаа шаардлагатай. Яагаад тэгэхээр хамгийн төв тэр core fibers буюу яг төв хэсэг руугаа хүрэхэд хангалттай концентрац тодорхой хэмжээгээр хугацаа шаардлагатай байдаг байна. За хэсгийн мэдээлжүүлэхийн эмийн бодисыг зөвхөн захын мэдрэлийн хоригт хэрэглэхгүй спинал, эпидурал маш олон үед хэрэглэж болно, мөн суцаарч хэрэглэж болно. Спиналийн үед бол ерөөсөө тархи нусны шингэн яригдж эхэлнэ. Энэ дээр бол тархи нусны шингэн гэдэг бол суб арахноид зайн тунгалаг шингэн. Насан туршидчдийн нийт эзлэх нь бол нэг 100-аас 150 мл орчим байдаг. Өдөрт нэг 3-аас 4 удаа дахин шинжлэгдэж байдаг гэж үздэг. Үүний 99% нь бол ус. За тархи нусны шингэний өөрийн хувийн жим бол 1000-3-аас 1000-9 байдаг гэж үздэг. Гэхдээ энэ шинж дээр нь үндэслээд хэсгийн мэдээлжүүлэхийн эмийн бодисыг изобар буюу тархи нусны шингэтэй хувийн жингийн хувьд ижил 1000-3-аас 1000-8. Гипобар буюу тархи нусны шингэндээ шингэний жингийн хувьд бол бага буюу 1000-3-аас бага. Харин гипербарик буюу тархи нусны шингэнээс хувийн жингийн хувьд их илүү хүнд гэхээр 1000-9-өөс дээш байдаг гэсэн үг. Тэгэхээр спиналийн үед бид нэр ойролцоогоор L3-аас L4-ийн түвшинд хатгаж ийн гэж үзэхэд яг изобар уусмал бол яг тухайн хэсэгтээ тархалт нь явагддаг гэсэн үг. Ялангуяа энэ S3-аас T5-ийн хооронд ингээд тархалт явагдаж байна. Гэтэл гипербарик гэхээр хүндийн жингийн дагуу гэсэн үг. Илүү хүнд байгаа учраас яг хамгийн татах хүчний дагуу доошоогоо илүү тархна гэсэн үг. Тэгэхээр энэ тархалтын хувьд ялгаатай байдлыг энд харуулж байна. Тэгэхээр хэсгийн мэдээлжүүлэхийн бодис спинал тарихтаа хангалттай блок үүсгэх үү, хаана үүсгэх үү гэдгээс хамаарат энэ орыг хөдлөгдөх шалтгаан энэ бахны. Гэхдээ хэсгийн мэдээлжүүлэхийн бодисын гипербарик байна уу, изобарик байна уу гэдгээс үл хамааран хугацааны хувьд яг ижилхэн байна. За жишээлбэл буфивакаины
гипербарик буюу 0.75%-ийн одоо 6-аас 15 мг уусмал нь хугацааны хувьд бол 90-150 минут байхад изобарик уусмал нь мөн адил 90-150 минут байна гэдгийг харна. Фармакокинетикийн хувьд нэвчил болон тархалтын хувьд бол эсгийн мэдээлжүүлэх эмийн бодисыг одоо суцаар авч болтгоо гэж бас байгаа. Ялангуяа клиникт хамгийн хэрэгэлдэг нь лидокаин. Лидокаиныг суцанд тарьсан тохиолдолд одоо цусан хангамж хамгийн сайтай хэсэг рүү буюу тарих, миокард, уушиг, элхэнд бол маш хурдан нэвчдэг гэсэн үг. Харин үн дараагаар өөхөн эд булчин зэрэг удаан нэвчдэг зай руу одоо тэнцвэржих механизм бол явагддаг. Суцаар тарьсан тохиолдолд бид нар ялангуяа цусан хангамж хамгийн сайтай эрхтэнд хамгийн түрүүнд очдог гэсэн үг. Тэгэхээр суцаар лидокаиныг авахд хамгийн түрүүнд бол цагаан мөгөрсөн хоолой салс дээр очдог бахна. Мэдрэлийн блокыг үлдээдэг бол үүсгдэг бахнэ. Тэгэхээр хэрхэн одоо хурдаар нь бид энэ дээр бол илэрхийлсэн байгаа. Арьсан доор дээд мэдрэлийн хоргоо, тэгээд нусны гадны хөндий, хариуц завсар болон цагаан мөгөрсөн хоолой салт гэх мэтчлэн хамгийн удаанаас нь хурдан руу бол дугаарсан байна. Цахим мэдрэлийн хоргийн хувьд бол нэлээд олон давхаргуудыг одоо нэвчиж яг төв хэсэгт орчиж байгаа мэдрэлийн ширхгүүдийг бол хангалттай хэмжээгээр одоо цахим мэдрэлийн хориг үүсгэх шаардлага гардаг. Гэтэл бид нар яг арьсан доор байгаа энэ мэдрэлүүд бол өөрөө тийм олон давхарга байхгүй нэмгэн байдаг. Тэрнтэй холбоотойгоор эсгийн мэдээлжүүлэх эмийн бодисыг тарихад энэ хэсэгт бол тодорхой хэмжээгээр одоо нэвчилтүүд нь аягүй удаан явагдахгүйгээр маш түргэн явагддаг шалтгаан нь бол эдгээр нь маш нарийнхан тэгээд олон давхаргагүй байдагтай холбоотой бас байдаг юм байна. Био хүртгүүийн хувьд эфирийн бүлэг бол өөрөө севингийн псевдохолинестераза гэдэг ферментийн нөлөөгөөр задардаг. Бодисын солилцааны эцсийн бүтээгдэхүүн нь параамин бензоины хүчил байдаг. Энэ нь өөрөө харшил төрүүлэгчийн чанартай байдаг учраас эфирийн бүлгийг хэрэглэсэнтэй холбоотойгоор харшлын эрсдэл нэмэгддэг гэсэн үг. Сүгцний холин бол өөрөө псевдохолинестераза гэдэг ферментийн нөлөөгөөр задардаг. Тэгэхээр энэ псевдохолинестераза гэдэг фермент багтай эсвэл атипикл маягийн псевдохолинестераза байдаг хүмүүст бол маш болгоомжтой хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр эфирийн бүлгийн эсгийн мэдээлжүүлэхийн бодисыг хэрэглэх, дээрээс нь хамт сүгцний холиныг хэрэглэхдээ анхаарах ёстой гэдэг санааг энд илэрхийлж байна. Эфирийн бүлэг бол ерөнхийдөө элиминаз буюу ялгарлан шийсээр ялгардаг байна. Харин амидын бүлэг бол өөрөө заавал илэгний эсээ микросомд очиж задардаг. Тийм учраас харьцангуй илэгний дутагдaltaй, эсвэл зүрхний дутагдaltaй хаасаа 3-аас 5 хүмүүст бол энэ амидын бүлгийн эмийн бодис бол харьцангуй эсрэг заалтуулж өгдөг. Хэрвээ цуснд задрал явагдахгүйгээр цуснд хоримтлал үүсэх юм бол ялангуяа бриликаины хувьд их хэмжээгээр концентрацтай байгаа үед бол мет гемоглобин болох эрсдлийг улам нэмэгдүүлдэг гэж үздэг байна. Эдгээр амидын бүлгийн эмийн бодисууд бол нэлийн хагас задралын хугацаа удаан ойролцоогоор 5-аас 10% нь онцлогдоогүй хэлбэрээр шийсээр ялгардаг гэж үздэг. Энэ дэр харагдаж байгаачлан прокаины хагас задралын хугацаа 0.1 байна тийм ээ. Энэ нь хагас задралын хугацаа псевдохолинестераза гэдэг ферментийн нөлөөгөөр задарчдаг учраас энэ хагас задралын хугацаа богино байхад лидокаин, демипивокаин гэсэн эмийн бодисууд бол хагас задралын хугацаа удаан байдаг нь илэгний эсэд задрал явагдахтай холбоотой байна. Тэгэхээр хэсгийн мэдээгүүжүүлгийн эмийн бодис эргэн шимэгдэх гэж байгаа. Энэ нь түрүүний ярьсанчлан диффузийн механизм байдаг байна. Тухайн эмийн бодисыг бид нар ингээд тарьлаа. Тарьсны дараагаар цахад бол их концентрацтай байгаа. Төв рүүгээ концентрацийн зөрүүгээр энэ төвдөө их концентрацтай болж эхэлнэ. Эргээд цахад бага концентрацтай болоход төвөөсөө зах руу явах зарчмаар эргэн шимэгдэх процесс явагдаж ялгарлын процессыг бол үргэлжилдэг байна. Нэмэлт эмийн бодисын хувьд бол хэсгийн мэдээлжүүлэх эмийн бодисон дээр тодорхой хэмжээгээр эпинефринийг, опоидыг, фенилефренийг, натрийн бикарбонатуудыг нэмж болдог юм байна. Тэгснээрээ үйлдэлийн хүч болон үргэлжлэх хугацааг илүү
уртсагдаг гэсэн үг. Үргэлжлэх хугацааг уртсгах нь хүчийг нэмэгдүүлнэ. Тэгэхээр хэсгийн мэдээгүй зүйлгийн эмийн бодис нь одоо түрүүний одоо яончлогдох чадвар хэр байгаа, дээрээс нь уургатай холбогдох чадвар хэр байгаа гэдгээс хамаарат одоо богино үүдэлтэй, дунд үүдэлтэй, урт үүдэлтэй гэж байгаа. Үйлдэлийн хугацааны хувьд богино үүдэлтэй эмүүдэд энэ нэмэлт эмийн бодис буюу эфинефринийг, опоидыг, фенилфринийг нэмэх нь өөрөө эмнэлзүүд ач холбогдолтой гэж бичсэн байдаг байна. За жишээлбэл одоо бупивакайн болон ропивакайн дээр бол маш өөрөө урт хугацааны үйлдэлтэй учраас бид нар нэмэх шаардлагагүй. Лидокаин эсвэл мепивакайн дээр нэмж болно. За одоо энэ хэсгийн мэдээгүй зүйлгийн бодис өөрөө сул суур. Тэгээд нэмэлт эмийн бодисыг хийхэд бол илүү хүчлэг болгож үйлдлийн хугацааг нь уртсгадаг гэдэг бас онол байдаг юм байна. Тэр нь болохоор жишээлбэл нэмэлт эмийн бодис байхгүй хэсгийн мэдээгүй зүйлгийн бодисын pH нь бол таарам 5-аас 7 байдаг. Гэтэл бие махбод бол өөрөө бөөрийн систем ажиллаад маш хурдан үйлдлийн хугацаа нь эхэлдэг гэсэн үг. За мөн үргэлжлэх хугацаа нь бол богино байдаг. Гэтэл эдгээр эмийн бодисуудыг хийснээрээ pH-ыг нь илүү хүчлэг болгоод одоо бөөрийн систем ажиллахыг удаан болгоод үйлдлийн хугацаа нь илүү удаан болдгоо гэж бас бичсэн байна. За тэгэхээр бид нар захын мэдрэлийн хориг ялангуяа их тун авж байгаа үедээ хэсгийн мэдээгүй зүйлгийн бодисын дээд тун гэдэг зүйлийг мэдчих хэвээр. Тэр нь бол 2% лидокаин нь одоо дээд тун бол килограмм жиндээ 4.5 байдаг бахан. Энэ бол яг өдрийн дээд тун. Харин одоо 0.5%-ийн ропивакайн бол килограмм жиндээ 3-аар тооцож өдрийн тун дээд тунгаар нь тооцно гэсэн үг. Яагаад тэгэхээр энийг ялангуяа эпидуралт дээрээс нь одоо захын мэдрэлийн хоригуудад ихээр хэрэгэлдэг учраас үүний өдрийн дээд тун тухайн хүний килограмм жинд нь тооцож бодож явах хэрэгтэй байна. Мөн одоо хэсгийн мэдээж зүйлгийн бодисын гол төлөөлөгч болох бупивакайн байгаа. Энэ бол өөрөө D болон S изомер гэсэн изомер үүдтэй. Бупивакайны S изомер нь өөрөө ропивакайн. Бупивакайн бол ялангуяа илэгний эсийн микросомд очиж задрахтаа илүү хоруу чанартай гэж үздэг. Тэгэхээр ропивакайн бол энэ бупивакайнтай харьцуулахад үйлдлийн хүчин 40%-аар бага. Дээрээс нь илэгний эсэд үзүүлэх хоруу нөлөө нь илүү бага байдаг учраас эмнэлзүүд бол одоо ропивакайныг хэрэглэхийг зөвлөдөг байна. За мепивакайн бол ихэвчлэн илүү эпидуралт илүү хэрэгэлдэг. Гэхдээ номнууд дээр тэмдэглэхдээ хэсгийн мэдээгүй зүйлэг мөн спинат бол аль аль нь хэрэгжилж болно гэж бичдэг. За дээрх үснэгтэн дээр харагдаж байгаачлан одоо мепивакайн, бупивакайн, ропивакайныг бол локал дээр тэгээд захад захын мэдрэлийн хоригуудад тэгээд эпидурал болон спинал аль аль нь хэрэгжилж болно. Гэхдээ эдгээр эмийн бодисууд тухайн одоо орны үйлдвэрлэгч компани зааврын дагуу хэрэгэлдэг байна. Хэсгийн мэдээгүй зүйлгийн эмийн бодисын эсрэг заалт гэж байгаа. За хэсгийн мэдээгүй зүйлгийн эмийн бодисоос гаршилтай эсвэл бисульфатаас гаршилтай болвол энэ туйлын заалт болж өгнө. Тэгэхээр бүх төрлийн хэсгийн мэдээгүй зүйлгийн эмийн бодисыг хэрэглэхгүй. Гэхдээ одоо альтернатив сонголт нь бол амидын бүлгийн хэсгийн мэдээгүй зүйлгийн сорил тавьж агаад хийж болох юм. За мөн одоо atypical pseudoholinisterase за метгемоглобинтэй нөхцөлд бол ямар нэгэн байдлаар эфирийн бүлгийн хэсгийн мэдээгүй зүйлгийн бодисыг хэрэглэхгүй. Приликайныг бас хэрэглэхгүй. Харин одоо альтернатив сонголт нь бол амидын бүлэг байдаг байна. За илэгний дутагдaltaй аса 3-аас 4, бөөрийн дутагдaltaй 3-аас 4 байгаа тохиолдолд одоо амидын бүлгийн эмийн бодисыг хэрэглэдэггүй. Илэгний дутагдaltaй тохиолдолд одоо илэгний эсийн задралтын явагдгаараа амидын бүлгийг хэрэглэхгүйгээр эфирийн бүлгийг бол бас нөгөө сонголт нээж болно. Харин хоёулаа бөөрөөр ялгардаг учраас бөөрийн дутагдaltaй байгаа тохиолдолд энэ бас харьцангуй заалт болж өгнө. Одоо өөр байдлаар бол мэдээ алдуулах аргуудыг хэрэгжилж болох юм аа. За зүрхний дутагдaltaй аса 3-аас 4, за гипертиреодизмтэй байгаа хүмүүст бол одоо суд сагшаах эмийн концентрац буюу нэмэлт эмийн бодисыг хэрэглэхдээ суд сагшаах эмүүдийн концентрацийг өндөр хэрэглэхгүй байх хэрэгтэй гэж зөвлөдөг байна. Хэсгийн мэдээгүй зүйлгийн эмийн бодис дээр эфинефринийг нэмэхдээ
1-200 мянган харьцаа нь өөрөө дээд тун болчих юм а гэж одоо өөр сонголтод бичсэн байна.